Hard Day, Master, Түнэл кинонуудын продюсер, бодит явдлаас сэдэвлэн бүтээв. Ой, амьсгалаарай, амьсгал. Ханхай юмнууд. Өршөөлгүй. Юу вэ новшнууд чинь? Өрөвдөх сэтгэлгүй. Гэмт хэрэгтнүүдийн хувьд мангас мөрдөгч. Чи хий юм. Өрөө авах гэж ирсэн юм аа. Тэрийгээ хүртэл хэлэх ёстой юм. Хэрцгий. Нэрийг Чан Чан гэдэг. Толгойлогч хорыг алаад тэдний бүлэглэлийг авсан байна лээ. Тэгээд өрийг чинь 24 цагийн ажиллагаа. Хэн төлөх юм аа? Нийт хэд вэ? Одоогор 26. Өнөө орой Чан Чаныг заавал барина шүү. Алдаа гаргаж болохгүй. Дээрмийн бүлэглэлийг цэвэрлэнэ. Заавал бүгдийг барих ёстой шүү. Гадуур нэг л үг тарвал бүгдээрээ зугтаад алга болно. Баярлалаа, маш сайн хамгаална шүү. За. Ирлээ. Сүх аваад ир. Өнөө орой. Нэг нутгийнх байж яагаад хоорондоо алалцаад байдаг юм бэ? Одоо тэд хаана байгаа вэ? Хэн тушаасан юм? Хэн? Байдал ширүүн болно. 25 танхайг яаж барих юм бэ? Бариад л болоо штэ. Бэлдээрэй. Өрөө төлөхөөснөөс чи үхэж болохгүй. Ойлгосон уу? Ой, Чан Чан хаана байна? Чан Чан хаана байна? Үнэхээр хэлэхгүй юм биз дээ. Ян шиг үнний өрөө рүү оръё.